хамгийн их сэтгэл өмжилсэн зүйл бол яах аргагүй бие өвлөгчдийн мас эрс залууж байгаа юм. Ара буророо ирчүүдийн үр шатаг хитэ жингэр найлтай дээр шээлтэй. Орон дороо боо боо нүчгүүдийг тосч аван давран лалар заваа замыг тэгээ. Орон орсон олон ирсийн дурыг бас бахиг хангалт төстэй тэгээ донгон бие гээгээ. Одоо харвал чиний царай арай дэндүү хөшөн хөшөн хаагаад хүмүүс ичиг ичиг чичиг цагаар. Яг одоо өөрийн үзэл бодлоо хэлэн байр байна. Ярвасан сатар эмсийг нэл дундаа дуусаал байна. Орон орсон охин мөрөн нэл хотор дүүрэн дүүрэн. Олон ирсийн дур хэвдэг түүний хогийн шүүрэн шүүрэн. Эй би хилээ дүүслээ та бүгдэд тэлэх хүслээ. Тэр хэсэг огт удад өөрийн нэг дүүслээ. Хаяа чи нэгийг бодоод үз бодоод үз. Харамсах зүйлгүйгээ чи зүхэн сайхныг хүс. Охид одоо яачаа хаачаа. Монгол ирс хаачаа явчаа. Явчаа дарн нин дарн хин дарн дэрл дарн бичиж дарн бичиж ярн. Яа хүмүүс харан ва. Баажин би чигтэр болон олсон хитэ голсон нүдээр орсон гарсан бүгдэд хийлгээл. Байн уу гэвэл биелгээл. Бүгд яхан жичин чийлгээл. Сайхан байн уу энэ чин тэгээд бом бом. Баян болон гээгүй байх. Нэгэ цээр автан шалтан найгүй байх. Жаргал гэрэ чичин нэччээр хайртан гэчиг мэдэхгүй дэ чичин гэч. Алив чамаг нэгтэг чи гэвэл тэгтэг гэсэн үгээ чигэл тэгэл. Нэгэн игэл нэгэн байхыг үсэн царай түсэн нэгэл. Хиймэл муха имэл байн байн байн. Бустын доорон шичиг ноолн хомир таолн. Бүгүй шаолн мүмний болн секс хоолн. Болсон шичиг царай бис ба. Ара буророо ирчүүдийн үүр шалтаг хитэ жингэр нэлтэ дээр шээлтэ. Орон дороо боо боо нүмчингүүдийг тосч аван давран лалар заваа замыг тэгээ. Орон орсон олон ирсийн дурыг бас бахиг хангалт төстэй тэгээ донгон бие гээгээ. Одоо харвал чиний царай арай дэндүү хөшөн хөшөн хаагаад хүмүүс ичиг ичиг чичиг цагаар. Өөрийн яхан сэтгэл уйхан сомсолха их тухаа ухаан алхан найран дайран айтайхан залуустай халуухан секстэй. Намаг аваш хэдэн өдөр синегээд шүнийг өнгөрөөд жоохон уусан согтон суусан намаг эцэмдээ. Чивэнт итгээш зүхэн чинийх надад итгээш. Үшээ ихийг авхас итгээш алдар цавха ухаа амьдралдаа тодоосдон толовтой чихүүх толовтой. Нэртэй хэвтэр бэр үдэ нэрэ хэлтэрэ чин залууда шившиг байлаа гээд сэтгэлээ нэгээрэ чамаг олгон итгэхээрэ айлын ноён нуруу нөхөртөө битгий хэлтэрэ алтар хэдэн цаасан дүгсэн өгчөө татар жау чи яу монгол гэсэн үзэл санааг мартаа чи лав монгол хүн гэтэл чиний дээр хайрын хүн ирэх дураа ханга монгол цус бузар тав чадахгүй би үний карам бичихгүй бол ичихгүй тэр жичихгүй бол мэдхгүй тэр монгол хүүхэн эмчин би хүнсэг босхором тасыг хүлгэж жоохаа ирээдэл чи минь ёсоор амьдралын гадад ив Энэ Монголын эмс охид ариун бол энэ Монголын төр ариун.